Самцгийн үзэгчтэй бид үзэгчтэй охинд ээлжид зочны ярилцлага хүргэж байна. За манай өнөөдрийн зочин баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гүйцэтгэх захирал Б.Батдэлгэр байна. Танд орой мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэн цаар өнөөдөр. За баярлалаа. Тэгэхээр хамгийн сүүлийн асуудлаас эхлэе гэж бодож байна л да. За жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн зээл яг эзэдээ хүрч чаддгүй үгүй юу гэдэгтэй холбоотой маш том асуудал сүүлийн 7 хоногт тэгжиж гарч ирж байна л да. Тэгэхээр баялаг бүтээгчдийг дэмжих холбооны хувьд 100 гаруй мянган гишүүд дэмжигчдтэй гэдэг. За энэ утгаараа бас баялаг бүтээгчдийг дэмжих холбоо бол яг энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн байр суурийг илэрхийлж чадах холбоо гэж үзсэн учраас би таныг өнөөдөр зочноор урьж оролцуулж байгаа юм аа. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн туршид таа ч гэсэн мэдж байгаа. Ер нь улсын хурлын зарим гишүүд, зарим сайд нарын эхнэрүүд хамаарал бүхий компаниуд жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас тодорхой хэмжээний зээл авсан тухай баримтууд араас гарч ирлээ. За эдгээр гишүүд болон сайд нар ч гэсэн зарим нь бол яг би энэ тухай мэдээгүй байсан гэж мэдгэж байгаа бол зарим нь бол авсан гэдгийг хүлээж байна. Зарим нь эхнэрийн компани авсан гэдгийг хүлээх. За зарим нь бүр өнөөдрөөс эхлээд маргааш зээлээ төлнө гэж мэдгдсэн. Ийм тохиолдол гараад байна л да. Тэгэхээр ер нь бол баялаг бүтээгчдийг дэмжих холбоо энэ асуудлыг өнгөрсөн хавар хөндөж тавьж исэн. Өмнө нь ч бол үйлдвэрлэгчид ярьдаг байсан. Яг энэ сангийн зээл хүссэн эзэндээ очиж чадахгүй байна гэж. Тэгэхээр та бүхэнд ямар баримтууд, үндслүүд байсан учраас жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээл эзэдээ хүрэхгүй байна гэдэг энэ дүгнэлтийг хийж ирсэн юм бэ? Ер нь манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо 2015 онд байгуулагдсан. Тэгээд аймаг дүүрэг болгонд салбар ороодтой. Тэгээд салбар ороод аймаг дүүргүүдээр явж хахад жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдээс бол аюу их санал гомдол шүүмжлэл ирдгэлтэй. Гэхдээ дийлэнх олонхийнх нь шүүмжил бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас олгож байгаа зээл буюу төсөл онгон шалгаруулах үйл ажиллагаа бол хуулийн дагуу шударга үнэн зөв явж чадахгүй байна. Эндээс биднээс зээл авч чадахгүй байна. Энэ улсаас олгож байгаа хөнгөлтэй зээлийг биднээс авч ашиглавал манай аймаг, манай дүүрэгт, манай хороонд энэ үйлдвэрлэл хөгжих боломжтой юм а. Бид бүхэн бас бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх ийм боломжтой юм а гэдэг санал шүмжлэл бол аюу их иржсэн байхгүй. Тэгээд 2018 оны 6 сард манайх улсын хурал дээр жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих хууль өргөн баригдсантай холбоотой манай бол 300 гаруй жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгч оролцсон форум зохион байгуулсан. Энэ форум дээр бол улсын хурлаас томилогдсон ажлын хэсгийн 5 гишүүн буюу энэ хуулийг санаачлан өргөн барьсан Ганбаатар гишүүн, тэгээд төр засгийн удирдлагуудаас яам хамгийн газраас бол хүмүүс ирж бол маш үр дүнтэй бол хилцүүлэг зөвлөмжүүл болсон. Форум болсон тийм. Энэ форум дээр бол бас хүмүүсийн тавьж байгаа хамгийн гомдолж байгаа, хамгийн шүүмжилж байгаа асуудал бол энэ сандаа холбоотой асуудал байсан. Тийм учраас манай холбоо бол энэ сан руу бол үнэхээр болохгүй байгаа гэдгийг нь бол мэдчихсэн. Тэгээд манай холбооны гишүүдээс хүртэл энэ жилийн сонгон шалгуулалт нь оролцох гээд төслөө өгсөн боловч шалгаруулж чадсангүй. Энэ бол үнэхээр энэ жилийнх бол бүр илүү мапантай болчлоо. Хууль ус болчлоо гэдэг мэдээллүүдийг өгсөний учраас биднээс энэ талаар бол хөөцөлдөж эхэлсэн л да. Тэгээ хөөцөлдөж явж байхад ер нь бол энд бол үнэхээр их хууль бус, хууль зөрчсөн ийм асуудлууд бол аюу их гарч ирсэн. Гэхдээ энэ бол маш нуугдмал байдалд байдаг. Баримтууд олддоггүй. Нууц байдал шалгаруулдаг тийм. Ер нь бол олон нийтийн хяналт байхгүй. Зүгээр нэг хяналт тавьж байгаа нэртэй нэг төрлийн бус байгууллага боловч тэр байгууллага нь юу хийдэг нь мэддэггүй. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн жаргал зовлон мэддэггүй. Ийм байгууллага байгаа байхгүй. Жишээ нь энэ жилийн сонгон шалгуулалтын дээр улсын төсвөөс энэ жил 65 тэрбум төгрөгийг хуваарлж өгсөн. Тэгээд 65 тэрбум төгрөгийг хуваахын тулд төсөл сонгон шалгуулалт зарласан. 2018 оны 4 сарын 3-наас 16-ны хооронд төсөл сонгон шалгуулалт зарлаад 1031 төсөл бол ирсэн шалгарч ирсэн хүмүүс ирсэн байхгүй юу. Энэ 1031 төсөл болохоор нийт төслийнх нь өөрсдийнх нь санхүүжилт нь бол 1.2 их 80 төгрөг байгаа тийм. 1.2 их 80 төгрөгийн 30% нь өөрсдөө гаргаад улсаас тусламж өсөж байгаа санхүүжүүлэх энэ юм бол 800 гаруй тэрбум 70% нь буюу 840 тэрбум төгрөгийн санхүүжилт өгсөн байгаа байхгүй. Тэгтэл энэ 840 тэрбум төгрөгийг бол олгох бол ямар ч боломж байхгүй шүү дээ улсад. Тэгээ энэ жил 65 тэрбум олгохоор ингэсэн байгаа. Энэ нь бол нийт зээл үсгэгчдийн 8%-ийг л хангахаар байгаа байхгүй. 8-9%-ийг л хангахаар ингэж байгаа.
Тэгээд энэ жилийн сонгон шалгуулалт бол айгүй хурдан хугацаанд явсан. Үндэ бол гайхаад байгаа. Одоо төсөлөө 14 хоногийн дотор авсан. 14 хоногийн дотор сонгон шалгуулалтаа хийцэн. 1031 төслөөс 14 хоногийн дотор 498 төсөл нь нийтдээ одоо энэ журам гэж байдаг. Энэ журам бол хүн сүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын 2017 оны А76 дугаар тушаалаар батлагдсан журам байдаг байхгүй. Энэ бол нөө жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас төсөл сонгон шалгуулах журам гэсэн нэртэй тийм байна. Тэгэд энэний дагуу энэ дээр бол нийтдээ 13 нийт төрлийн 38 шаардлага байдаг байхгүй юу? 38 шаардлагыг биелүүлсэн тохиолдолд одоо ингээд олгоно гэж байгаа. Тэгэхээр 38 шаардлагыг хангахын тулд эн чинь бол айгүй их ажиллагаа хийгдэн мэдэн штэ. Ирсэн материал дээр бас айгүй их ажиллагаа. Манай одоо баялаг үтэгчдийн дэмжих холбооны гишүүд бол хэлж байгаа байхгүй. Ийм зузаан материал өгдөг гэж байгаа байхгүй. Нэг зүгээр нэг төсөл өгөхөө те. Тэгтэл энэ дээр энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн 25 ажилтнтай. Тэгэхээр 25 ажилчны яг хэдэн энэ шалгуулалтанд ордог нь бол бас эргэлзээтэй шүү дээ. Тэгээд төсөл сонгон шалгуулах хороо бол 7 гишүүнтэй. 7 гишүүнээс нэг нь бол олон нийтийн хяналт одоо тавьж байгаа нэртэй төрийн бус байгууллага байдаг. Их хөгжлийн шинжилгээ гэсэн төрлийн бус байгууллага. Энэ ямар байгууллага байна гэдээ манайхаа улсын бүртгэлээс авалгаа авсан чинь санхүүгийн салбарын буюу иргэдэд санхүүгийн мэдлэг олгох зорилттой одоо тийм сургалт явуулах ийм санхүүгийн компани байгаа. Төрийн бус байгууллага байгаа. Гэтэл тэр А76 журам дээр болохоор салбарын төрийн бус байгууллага мэргэжлийн холбоотыг оролцуулна гэж маш тодорхой заасан байна. Тэгэхээр энэ дээр бол салбар гэдэг маань одоо жижиг дунд үйлчлэгээ эрхлэгчид яг энэ жаргал зовлонгоо одоо ойлгож байгаа энэ төлөө зүтгэж байгаа ийм л одоо тэднүүсийн эрх ашигыг хамгаалдаг ийм төрийн бус байгууллага мэргэжлийн холбоотой байх хэрэгтэй байхгүй. Тэгтэл энийг баримтлаагүй л байгаа байхгүй. Хэн шалгаруулж байна вэ гэдэг дээр ийм асуудал байна тийм. Тэгэхээр ямар төслөд шалгарч байна вэ гэдэг нь дараагийн асуудал болж байгаа тийм ээ. Саяны одоо энэ яригадаад байгаа улсын хурлын зарим гишүүд сайд нарын хамаарал бүхий компаниудыг харахад яг энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн зээлэнд хамрагдах одоо шалгуурыг хангасан компаниуд байна гэж та харсан уу? Ер нь энэ мэдээллийг хараад ямар дүгнэлт хийж байна? Одоо хүчин төвлөрөөр мөрдөгдөж байгаа жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн дээр жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгч гэдгийг үйлдвэр эрхлэгч гэдгийг одоо болцол нь болохоор жилийн 1.5 тэрбумын борлуулалтын орлоготой байх хэрэгтэй байхгүй. Гэтэл одоо энэ улсын хурлын гишүүдийн өөрсдийнх нь ярьж байгаагаар бол аль 90-ад онд байгуулагдсан тий. Одоо 90-ад оны сүүлээр байгуулагдсан олон жил үйл ажиллагаа явуулсан ийм компаниуд гэж нэрлэдэг байгаа байхгүй. Тэгэхээр 1.5 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой эдгээр компаниуд байна гэхэд бол үнэхээр эргэлзээтэй наадах чинь. Одоо тэр дорн дуурилгээд гурилын компани одоо тариалан эргэлдэг тий. Тариалан эргэлдэг компани бол өчнөн тэрбумаар нь эргэлдүүлдэг штэ. Тэгтэл одоо яагаад 1.5 тэрбумтай болчихж байгаа юм? Одоо энэ учрлын хүннүү гэдэг компани 90 оноос хойш явж байгаа гэж. Тэр энэ борлуулалтын олгон 1.5 байгаа юм үнэхээр энийг шударгаар мэдүүлсэн юм уу гэдэг бас эргэлзээтэй асуудал. Одоо энийг тодруулахын тулд манай холбооноос татварын ерөнхий газар руу мэдээллийн илт байдал мэдээлэл авах эрхийн тухай хуулиар одоо мэдээлэл авахаар бол одоо алт мичиг явуулж байна л да. Яг татвартаа юу гэж бүрдүүлсэн те? Эсвэл бүрдүүлэх материалаа хуурамчаар бүрдүүлж өгсөн юм уу? Эсвэл үнэхээр тэр жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг ангиллалд үнэхээр багтаж байгаа юм уу гэдэг. За тэр 38 шалгуурыг авч үзэхгүй байлаа гэхэд хамгийн нэгдүгээрт авч үзэх шалгуур тэр байхгүй юу? 1.5 тэрбумын жилийн борлуулалтын орлоготой л байх хэрэгтэй. Тэгтэл одоо зүгээр нэг 8 нэрийн дэлгүүрл 1.5 тэрбумын борлуулалтын орлоготой шүү дээ. Тэгэхээр бол энэ бол би бол шалгуурыг хангасан гэж үзэхэд бол үнэхээр эргэлзээтэй л. Үйл ажиллагааны чиглэл нь таарч байна уу? Одоо жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас яг ямар үйл ажиллагаа чиглэлтэй компаниуд зээл дэмжлэгийн зээл авах хэрэгтэй байдаг юм бэ? Миний одоо үзсэн мэдээлэлээр бол тухайлбал улсын хурлын гишүүн одоо барилга бот байгуулалтын сайд, зам тээврийн хөгжлийн сайд, Содбаатрын эхнэрийн хамаарал бүхий компани их хүүхдийг асрах төв байгуулсан энэ зээлээрээ гэдэг мэдээлэл бол явсан. Тэгэхээр энэ одоо жишээлбэл ийм чиглэлтэй компани сангийн зээлэнд хамрагдаж болох уу? Яг энэ бол нөгөө шалгуур үзүүлэлт хангаж яах үгүй юу? Гол нь яг салбараараа ангилаад энд одоо олгоно гэсэн юм бол бас хуулийн дээр дутмаг л да. Энд чинь бол зүгээр хуулийн дээр юу заасан гэхээр хүний тоо заасан, хоёрдугаард борлуулалтын орлого заасан байхгүй.
Үйлдвэрлэл үйлчилгээ эрхэлж байгаа гэдгээрээ яг хөө тэр нөгөө одоо эмнэлэг бол үйлчилгээ эрхэлж байгаа гэдгээрээ бол орох бол магадaltaй байж магадгүй баг. Гэхдээ яг хөө жижиг дунд үйлдвэр гэдэг ангиллал өөрөө юу вэ гэдгийг бас эргэн бодох асуудал байхгүй. Энд чинь бол жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж ээж те бүтээгдэхүүн үйлдвэрлэж ээж тэгжээж л одоо энэ хуулиуд орж энэ хуулийн маань зорилго бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилготой шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэлээ дагаад том үйлдвэрлэлүүд хөгжинэ. Том үйлдвэрлэлээ дагаад эргээд жижиг дунд үйлдвэрлэл кластераар хөгжинэ гэсэн. Тэгэд үйлдвэрлэл, аж үйлдвэрлэлд хөгжижээж Монгол улс л одоо хөгжих ийм л бодлого байгаа байхгүй юу. Тэгэхээр үйлдвэрлэлийг хөгжүүлэх тэр үндсэн үүргээ энэ сан маань өөрөө хэр сайн биелүүлж чадсан юм бэ? 20 гаруй жилийн настай энэ сан штэ. Тэгтэл өнөөдөр бид нар дөнгөж 2018 онд тийм ээ энэ зээлнээс улсын их хурлын гишүүд болон сайд нарын одоо өөрийнхөө албан тушаалын нөлөөллөөр өөрсдийнхөө хамаарал бүхий компани зээл авсан байж магадгүй гэдэг мэдээллийг өнөөдөр харж байна. За энэс өмнө бол зөндөл яриа байдаг гэсэн тий хардлага байдаг гэсэн. Одоо юу гэдэг нь зээл авсан бол зээлийнхаа 10% өгдөг ч гэдэг юм уу. Янз бүрийн юм ярианууд бол олон нийтийн дунд явсаар ирсэн. Тэгэхээр та энэ зээлийн сангийн зориулалт үндсэн зорилгодоо ер нь хүрдэг гэж боддгоо ер нь ямар дүгнэлт хийдэг вэ? Өнөөдөр ийм болчихсон юм уу? Ерөөсөө л ийм байсаар ирсэн юм уу? Яг энэ дээр манай төр засгийн тууштай бодлого бас дутмаг байгаа юм те. Одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан сүүлийн 10 жилд 5 яам тамгын газрын яамны харьяанд байсан. Одоо салбар маягаар явсан тий. Хамгийн эхлээд үйлдвэр худалдааны яамын харьяанд байсан. Дараа нь хөдөлмөрийн яам, тэгээд аж үйлдвэрийн яам гэл ингээл хөдөө аж ахуйн яам буцаагаал аж үйлдвэрийн яам руу явуулдаг ч юм уу. Ингээд манай төр засгийн бодлого бас аюу нөлөөж байгаа байхгүй. Энэ одоо юу вэ гэвэл төр засаг маань үнэхээр энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх тал дээр үнэхээр идэв зүтгэл гаргахгүй байна уу гэж бол энэ талаас харагдаж байгаа. Нөгөө талаас сангаас олгосон зээл сүүлийн 10 жилд 830 тэрбум төгрөг 17 он хүртэл шүү. Энэ жилийн олгосон дагуу ер нь 900 тэрбум төгрөгийг олгосон байгаа гэдэг байхгүй юу. Тэгээд 600 гаруй аж ахуйн нэгжийг үүсгэн бий болсон. Одоо үйлдвэрийг бий болсон гэж байгаа юм те. Тэгтэл тэр 600 аж ахуйн нэгж хаана байгаа юм бэ? Үнэндээ мэдээлэл байхгүй байгаа байхгүй юу. Одоо манай холбоо 6 сараас ахуулаад ер нь бол 4 жил манай холбоо энэний араас явлаа шүү дээ. Баримт цуглуулах гэж баримтууд байдгүй. Зүгээр нэг хэдэн аж ахуйн нэгжид олголоо л гэж нэр гардаг. Тэгтэл тухайн аж ахуйн нэгж нь юу хийдэг нь эргэлзээтэй. Энэ жилийн 134 аж ахуйн нэгжийг интернетээр биднээс хайгаад 30% нь мэдээлэл олж байгаа байхгүй. 30%. Бус нь олдог. Тэгээд энэ нь яагаад ингэсэн бэ гэдээ Содотор гишүүнд асуулга тавьсан чинь Содотор гишүүн сайтаас асуусан чинь хөдөө ажилтдаг компаниуд энэ жил айгүй их шалгарсан байна. Орон нутгийнхыг айгүй их шалгаруулсан байна. Тийм учраас орон нутгийнхан мэдээлэл оруулаагүй байхаа гэж хэлээдсэн баг. Тэгтэл одоо өнөөдөр ийм л асуудал болж байгаа шүү дээ, тийм. Одоо нуугдмал юм улмал цаашаа далд хэлбэр рүү ороод хэцүү байдал руу орж байгаагийн жишээ л одоо энэ харагдаад байгаа. Тэгэхээр энэ сангийн үйл ажиллагааг цаашдаа яаж зөв болгох вэ? Яаж энэ эрх мэдэлтнүүдийн албан тушаалтнуудын улс төрийн нөлөөг энэ санд оруулахгүй байх вэ? Энэ дээр бол манай холбооны баримталж байгаа бодлого бол маш тодорхой. Одоо жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэх тухай хуулийн дээр манай форумд оролцогч зөвлөмж гаргасан байгаа. Энэ зөвлөмжн дээр бол нэгдүгээр санг удирдах зөвлөлтөй болгоё гэж байгаа. Уг нь иргэний хуулийн дээр хүртэл сан гэвэл заавал удирдах зөвлөлтөй байх хэрэгтэй байхгүй. Гэтэл одоо байгаа энэ сан маань бол төсөв сонгон шалгаруулах хороо гэдэг нэг яамнаас 3 хүн, сангаас 3 хүн, тэгээд тэр олон нийтийн байгууллага гэдэг тэр нэг их хөгжлийн шинжилгээ гэдэг нэг байгууллага энэс ингээд нэг 7 хүн л зээлийг мэдээд байгаа байхгүй. Тэгтэл энэ төр засгаас цэвэр бараг 90% хамааралтай, бараг 100% хамааралтай болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энийг хамааралгүй болгоё, тууцтай болгоё. Удирдах зөвлөлтөй болгоод 9 гишүүнээ 5-ын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн эрх ашгийг хамгаалсан төрийн бус байгууллага холбоо, мэргэжлийн холбоо юм уу, олон нийтийн байгууллага сонгоё. 4-ийг нь бол яг төр засаг төрийн байгууллагуудаас сонгоё гэсэн нэгдүгээр санал тавьсан. Хоёрдугаар сангаас олгож байгаа зээлийг одоо жижиг дунд гэж ангилж байгаа шүү дээ. Тэгэхээр бичлэлтэн сангаас олгож байгаа тухайн зээлийн 30%-ийг бичлэлт нь олгож, 30%-ийг жижиг рүү нь олгоё. 40%-ийг дунд руу олгоё гэж ингэж оруулж байгаа байхгүй юу. Энэ санал маань бас дэмжигдээгүй байна лээ. Одоо тэгээд журмаар гарах юм уу? Одоо хууль нь яаж гарах юм? Хуулиад байгаа засгийн газар нь журам гарна. Энэ одоо өргөн баригсан хуулийн дээр нэг авштай юм нь агентлаг жижиг дундын үйлдвэрлэл хариуцсан
агентлагтай бай, төрийн байгууллага бай. Энэ нь бол ерөнхий сайдын харьяанд бай. Тэгээд одоо энэ агентлагийн дүрм журам одоо энэ зээл олгож байгаа журам эднүсийг бол ерөнхий сайд буюу засгийн газар баталж. Хуулийн дээр бол ийм залт орчиж байгаа. Тэгэхээр энэ нь бол бас авууштай. Тэгэхдээ манай өргөн барьсан энэ туузын гишүүн одоо 9-ний 5-ын одоо ингээд тэгээд тодорхой ингээд заагаад өгчвөл хуулинд хэр барагтай өөрчлөлт ордог учраас тийм засгийн газар солигдоод засгийн газрын тогтоол өөрчлөлт. Нэг сайд солигдохоор нэг сайдын журам өөрчлөлт. Энэ бас баталгаагүй байхгүй. Тэгэхээр энэ дээр одоо яг жижиг дунд үйлдвэрлэлийг талаар Монгол улсын маань бодлого үнэхээр өнгөрсөн 25-6 жил үнэхээр алдаатай байжээ. Энэ алдаа нь одоо юунаас болж байгаа гэдгийг л үнэхээр харах хэрэгтэй л маш ил додоор тодорхой харах хэрэгтэй л болж байгаа л асуудал л та. Танай холбооны зүгээс ерөнхий сайдад шаардлага өргүүлж байгаа замун авилгатай тэмцэх газар тандж байгаа гэсэн. Ямар тодорхой шаардлагууд тавьж байгаа? Ерөнхий сайдад яг өнөөдрийн байдлаар 4 шаардлага тавьсан. Хамгийн нэгдүгээрт нь ер нь сүүлийн 5 жилд одоо бие биенлүгөө ингээл ардсан намж ингэсэн, ардын намж ингэсэн гэл одоо бие биенлүгөө улс төр хийгээд байна шүү дээ, тий. Тэгэхээр сүүлийн 5 жилд энэ сангаас олгосон зээлийг үнэхээр энэ аудит хийгээд. Гэхдээ энэ нь бол хөндлөнгийн аудит. Тэрнээс сангийнхаа өөрсдөө аудит хийдэг, дараа нь яамных нь аудит хийдэг гэж байгаа байхгүй. Тэгээд эднүүсээ аудит хийсэн дээр авилгатай тэмцэх газар аудит хийдэг. Тэгэхээр энэ нь илэрхгүй байгаа байхгүй. Тэгэхээр хөндлөнгийн аудит хийлгээч. Энэ сүүлийн 5 жилийн үн дээр хөндлөнгийн аудит хийлгээч гэж яаж байгаа. Хоёрдугаар хөндлөнгийн аудит хийнгуудаа ер нь өнөөдрийн байдлаар бол энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн удирдлага болон төсөв сонгож шалгаруулах хорооны энэ гишүүд цаашлаад хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд Батцорыг бол хариуцлага хүлээх ёстой л гэж манай холбооны зүгээс үзэж байгаа. Тэгэхээр хариуцлага алдсан хүмүүстэй хариуцлага тооцох гэж 2 дугаар шаардлага нь. 3 дугаар шаардлага нь бол одоо яаралтай төрөн биелсэн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын тушаал А76 тушаал байгаа тийм. Энэ тушаал дээр одоо тушаалын дагуу их хөгжлийн шинжилгээгээ төрийн бус байгууллага сонгогдсон. Нөгөө талаас 7 хүний нэг нь гаднаас ирэхэд 6 хүн нь бол яам болон сангаас байгаа байхгүй. Тэгэхээр энэ журманд өөрчлөлт оруулаач яаралтай. Энэ хуулийг гаргахаас өнөө маргаашгүй энэ журамд өөрчлөлт оруулахгүй бол яагаад гэвэл эн чинь зээл чинь иргэн төлөгдөөл дахиад зээл олгож байгаа байхгүй. Сая 4 сард сонгож шалгаруулж явсан, сая дахиад 8 сард дахиад сонгож шалгаруулж явсан. Яг энэ хугацаа хурд эднээс бол яг л адилхан нэг технологиор явчихж байгаа байхгүй. Тэгэхээр одоо дахиад зээл иргэн төлөлт эн чинь ингээд явна. Одоо засгийн газрын гишүүн Зандан шатар хэлсэн шүү дээ. 335 тэрбум төгрөг наад самт чинь байна, эргэлдэж байна. Тэгэхээр одоо дараа жил бол мөнгө олгохгүйгээр энэ мөнгөөрөө зээлийн иргэн төлөлтөөр зээлээ олгоо гэсэн. Тэгэхээр одоо оны эцэст дахиад зээл олох магадaltaй байхгүй. Тэгэхээр энэ журмыг яралтай шинжлэх хэрэгтэй байна. Тэгэхээр энэ журмыг яралтай шинжилж өгөөч гэсэн 1-р 3-р шаардлага. 4-р шаардлага нь бол өчигдөр улсын хурлын гишүүн учрал үнэхээр одоо зөв жишг ч юм уу те. Үнэхээр алдаа гаргасан бол алдаагаа ухамсарлаад ингээд одоо сангаас авсан зээлийг манайх буцаад төлнө гэж хэлж байна лээ те. 20% л ашигласан байгаа. 4 жил хэрэгжих юм 20% нь ашигласан учраас буцаад төлөхөд бол тэрнтэй адилхан улсын хурлын гишүүд болон одоо энэ сангаас зээл авсан гэдэг төрийн өндөр албан тушаалтнууд буцаага зээлээ сандаа төлөөч. Үнэхээр энэ цаана нь эрэлт хэрэгцээ ихтэй ажлын байрыг бий болгох тэгээд орон нутгата хэрэгтэй ч юм уу ийм төслөө шалгаруулад ажиллаа хийх хүмүүс бол зөндөө байна. Одоо манай холбоон дээр бол тийм хүмүүс айгүй хэрж байгаа. Ганцхан жишээ л Орхон аймгийн нэг баялаг бүтээгч нодин санд холбогдоод зээлээ авч эхэлсэн байгаа байхгүй юу. Хөөцөлдөж явсаар гад нэг юм зээл авахар болсон байгаа. Гэхдээ яг өөрийнх нь өссөн хэмжээний зээл бол ирээгүй. Тэгээд нөгөө зээлийн эхний санхүүжилтийг аваад явжсэн чинь засаг солигдоод тэнгуутаад зээлээ нь олгоогүй. Тэгтэл тэр хүн нөгөө зээл аавна гэд бүх юмаа зориулаад ингээд баталгаа бүх юмаа ингээд гаргаад явжсэн хүн чинь нөгөө үлдэгдэл зээлээ нь олохгүй болохоор хамраараа баг газар атгах гэж байгаа юм байна. Тэгээ уйлж байгаа ш тэр хүн бол миний бизнес болохоо ишлээ энэ нэстэ сангийнхан болохгүй штэ. Үнэхээр л тэр зээл олгоно гэсэн бол тэгээд олгоочтой тий. Эн чинь хамаг л юмаа зориулж байгаа ш. Тэгэхээр тиймэрхүү одоо зорилтод бүлгэрүүгөө ч юм уу энэ зээлээ олгооч. Одоо энэ улсын хурлын гишүүдээс гуйх байна. Та насын энэ одоо мдээгүй манай ихнэр мдээгүй би мдээгүй одоо би энэ ажилд оролцохгүй байгаа гэдэг их олон жил болсон компаниуд юм байна лээ. Тийм учраас та бүхэн бол аргаа олно штэ гişүүдээ.
Тэгэхээр энэ зээлийн сангаас авсан зээлээ буцаагаад санд нь тушаагаад өгчөөч л гэж бас өнөөдөр бол уриалж байгаа байхгүй юу? Тэгэхээр түр бол яг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж гэсэн уриалаа зан их л олон жил хэлж ийн л та. За тэгээд жижиг дунд үйлдвэрлэгээ хандсан бодлого явуулна гэд өнгөрсөн жил аж үйлдвэрийн яам гэж өнгөрсөн жил гинэ энэний өмнөх парламентод яам гэж хүртэл байгуулжилаа. Гэтэл бол төрийн бодлого нэг өөр товхгийн шинж чанартай за амьдрал дээр хэрэгжихдээ бас нэг өөр хэрэгжиж байна гэдгийн хамгийн тод жишээ нь өнөөдрийн жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн зээлийн асуудал болж гарч ирж байна. Өнөөдөр та бүхэн хэвлэлийн хурал хийхдээ бас нэг жишээг ярьж ирсэн. Төрийн яамд бол эх оронч худалдан авалтыг дэмжнэ гэдэг боловч үнэн хэрэгтээ ямар ч эх оронч худалдан авалт хийгдэг байна гэж. Төрийн байгууллагууд бол өнөөдөр маш их хэмжээний худалдан авалтыг хийж байгаа шүү дээ. За зөвхөн энэ худалдан авалтандаа л үндэсний үйлдвэрлэлийнхаа бүтээгдэхүүнийг авахд энэ хүмүүсийг одоо тэр хэрээр дэмжнэ. Гэтэл яагаад энэ худалдан авалт хийгдэг вэ? Тэ манай холбооноос бас нэг том ажил хийсэн нь яамдууд болон одоо агентлагууд төрийн өмчит компаниуд дээрээс нь топ 100 компаниуд руу бүгднлөө нь албан бичиг явуулсан. Албан бичиг явуулахдаа таанаас эх орондоо үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн буюу эх оронч худалдан авалтыг алхир хийж байна. Энэний талаар мэдээлэл явуулаач гэсэн. Үнэхээр мэдээлэл сайн ирүүлсэн компани юу яам тамгын газарч байна. Мэдээлэл ирүүлээгүйч яам тамгын газар эднээс байгаа байхгүй. Том аж ахуйн нэгжүүд ч гэсэндээ манайх бол бизнесийн нууцаа танахаас санал бараа бүтээгдэхүүнээ санал болгоод манайх бол нээлттэй гэсэн топ аж ахуйн нэгжүүд ингэсэн. Би нэг л юм гайхаж байгаа. Гадаад харилцааны яамнаас нэг албан бичиг ирсэн. Гэтэл 2013 оноос 15 оны хооронд 16 оны хооронд 4 жилийн хугацаанд 12 нэр төрлийн бүтээгдэхүүнийг тоо ширхэх нь яг адилхан тий. За үнэн нэг жоох өөрчлөлттэй. Нийт 23-аас 27 сая төгрөгийн хооронд л авсан баг. 12 нэр төрлийн бүтээгдэхүүнийг ихлээр цэвэр ус, мөнгө аяг, морин хуур бүгд яг тэр 4 жил яг адилханаар ирсэн байгаа байхгүй. Би энэ дээр бас гайхаад байгаа байхгүй тий. Одоо яамдууд дөнгөж гадаад харилцааны яам ихэд л 23-аас 27 сая төгрөг зарцуулсан байна. 17 онд бол яг нэг 90 сая төгрөг зарцуулсан гэсэн мэдээ бас ирнэлээ. Хууль зүйн яам болон батлан хамгаалах яам бол үнэхээр сайн байна лээ. Бас бүх тайлангаа ирүүлсэн ингэж явж байгаа. Ер нь бол сангийн яамнаас ирүүлсэн мэдээлэл дээр бол 2017 онд эх оронч худалдан авалт буюу үндэсний үйлдвэрлэгчээс 47.8 тэрбум төгрөгийн бараа бүтээгдэхүүн худалдаж авсан гэж тайлангаа ирүүлсэн байхгүй. Гэтэл яг нөгөө албан газруудаас ирүүлсэн мэдээлэлтэй ингээд харьцуулахад бол бас зөрүүтэй л харагдаж байна л да. Тэгээд 47.8 тэрбум төгрөг гэдэг бол үнэхээр бага байхгүй юу. Ягаад гэвэл одоо төрийн худалдан авалт хийж байгаа нь одон 2017 онд 1.2 их найд байсан шиг миний санаж байна. Тэгтэл 2.1 их найдын дөнгөж нэг 3% улсын төсвийн төрийн худалдан авалтын дөнгөж 3 юм уу 4% л авч байгаа байхгүй. Одоо энэ ЖДҮДС-ийн хуулийн дээр одоо ЖДҮДС-ийн хуулийг дагаж гарч байгаа төрийн болон орон нутгийн өмчийг худалдан авах хууль одоо манайх нэлдгээр бол тендер хуулийн дээр тухайн жилийн хөрөнгө оруулалтын 10%-ийг бас одоо төр худалдаж авна гэсэн нэг заалт орж явж байгаа юм. Гэхдээ одоо энэ дээр бас яаж өөрчлөгдөх юм бол мэдэхгүй шүү дээ. Энд чинь бол хуулийг дорн л өөрчлөө хийчих юм байна шүү дээ. Өнөөдрийн хэвлэлийн урал дээр та бүхэн бас ярьсан жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих хуулийн төсөл дээр бичил гэдэг бизнесийн ангилалтай холбоотой бас амьдралд нээцэхгүй зүйл залт байна гэж энэ ямар учиртай вэ? Манай форумн дээр улсын хурлын гишүүд ирсэн гэж хэлдэг сте. Тэр улсын хурлын гишүүдээс бол мэдээлэл өгөхдөө хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан бол ер нь одоо засгийн газрын тусгай сангийн тухай хуулиар олон сан байдаг л да. Тэр дундаас хөдөлмөр жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэг эрхлэгчтэй холбоотой бол яг нэг 3 сан явж байгаа тийм сум хөгжүүлэх сан, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан гэдэг. Энэ дундаас бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан бол эргэн төлөлт айгүй өндөрөө 93.5% ч гэлүүдээ тийм. Сум хөгжүүлэх сан бол яг юу хамгийн боо нь бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан явж байгаа гэж мэдээлэлсэн байхгүй. Гэтэл чин зориг сайд хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд чин зориг санал гаргаад бичил бизнес ангилалд багтаж байгаа хүмүүсийг хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаас санхүүжүүлэх боломжтой гэдэг одоо манай хууль жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэг эрхлэх хуулиас эдийн засгийн байнгын орон дээр санал гаргасан боловч эдийн засгийн байнгын ороо бол дэмжигдээгүй саналаар улсын хурлд анхны хэлэлцүүлгээр нь оруулаад чин зориг сайд дахиж санал гаргаад тэгсэн чинь харамсалтай нь гишүүд одоо тэрийг дэмжижлээ л анхны хэлэлцүүлэг дээр.
Энэ нь юу вэ гэвэл жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой 800 мянган хүн байдаг. 800 мянган хүний 80 гаруй хувь нь буюу 600 гаруй мянган бичил бизнес эрхлэгчтэй байдаг байхгүй. Энд чинь хөдөө ажиллаж байгаа одоо тий эсвэл энэ хороонд ажиллаж байгаа юм хүмүүс дийлэнх нь байхгүй. Тэгтэл энэ хүмүүсийг жижиг дунд үйлдвэрлэлээр аваад хайчихлаар бичлийн одоо энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санал юм уу хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хууль руу ингээд оруулахаар болчихлоо. Нөгөө жижиг дунд үйлчлэгээ эрхлэх салбар гэдэг маань дахир тутам шиг болчих واخгүй. Нийт 80 гаруй хувийг аваад явуулчлаа тий. Цаана 20 гаруй хувь. 20 гаруй хувь нь болохоор мэдээж хөлөө олоод огтцсон. Ер нь хамгийн их эрэлт хэрэгцээтэй хүмүүс нь тэр бичил бизнес эрхлэгчд байхгүй. Тэднүүс чинь сангаас зээл аваад зээлийн хөнгөлт идлээд тэгээд дунд руу жижиг рүү ороод жижигээсээ дунд руу ороод ингээд шатахаад ингэж явах байтал улсын их хурлын гишүүнүүд харамсалтай нь одоо ингэж шийдчихлээ. Одоо 2 дугаар хэлцүүлэг эднүүс дээр юм уу одоо банкын ороо эднүүс дээр дахиж ямар санал гаргаж ингэх юм байгаа. Энэ тал дээр бол манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо бол тун идэвхтэй ажиллана л та. Энэ бичлэгийг бол жижиг дунд үйлдвэрлэл ангиллал руу бол заавал орох хэрэгтэй байхгүй энэ бичлийнхэн бол тийм. Уул нь ингээл бодглоор те яг хуу төр засаг ингээл бодлогоо хуулиа шинжилэл те юм өөрчлөгдөхийн хэрээр засварлал явж байна. За нэг талаас харахад үйлдвэрлэгчдэд зориулсан бодлого байгаа юм шиг мөртлөө нөгөө талаас тэр үйлдвэрлэл нь нэг их сайн хөгжиж гарч ирэхгүй болохоор энэ бодлого нь яаж яваад байна вэ гэдэг асуулт яхахгүй гарч ирээд байна л. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад мөнгө байхгүй байна уу гэвэл байгаад байгаа байхгүй юу? Гадны зээл тусламжаар бондоор гэх мэтэр маш их мөнгө эргэлдэж байна. За энийг өнөөдөр тэр эрх мэдэлтнүүд нь те зээл хэлбэрээр авж байгаа хамгийн тод жишээ нь бол энэ бол гараад ирж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр 3 сая хүн амтаа мөртлөө асар их баялагтай энэ улс орн хөгжихгүй байгаагийн гол шалтгаан юу нь юу гэж бодож байна? Таны хувьд иргэн хүний хувьд. Ер нь бол хамгийн нэгдүгээр төрийн залгам чанар байхгүй тий. Өмнө нь нэг нам юм уу нэг засаг гаргахлаараа өмнөхөө үгүйсгдэг. Нэг нам байтугай нэг намын 2 засгийн газар хүртэл өмнөх засгийн газрынхаа бодлогыг үүсгдэг нэгдүгээр. Хоёрдугаар ер нь жижиг дунд үйлдвэрлэлийн салбар орхигдсон. Энийг хөгжүүлэх сонирхол байхгүй. Одоо өөрөөр хэлбэл импортлогч орон байлгах сонирхолтой ийм бас нэг бүлэглэл байна уу гэж миний зүгээс бол хардаг. Яагаад гэвэл ер нь жижиг дунд үйлдвэрлэл хөгжиж ижил улс хөгжинэ. Бүгд найрамд Солонгос улс яаж хөгжсөн бэ гэвэл 1981 онд Пакчонхи ерөнхийлөгч гараад жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлсэн байхгүй. Зорилт айгүй том зорилт тавьсан. Тэр нь ямар зорилт тавьсан бэ гэвэл жил болгон экспортын орлогыг 40%-аар өсгөх гэсэн зорилт тавьсан байхгүй. Тэгэхэд 10 сая долларын одоо экспортын орлоготой байсан бол Пакчонхи ерөнхийлөгч 20 жилийн дараа 100 тэрбум долларын экспортын орлоготой болж байна. Экспортын орлоготой болно гэдэг чинь энийгээ дагаад экспортлог бүтээгдэхүүнээ гадагшаа гаргаж байна. Дээрээс нь энийгээ дагаад жижиг дунд үйлдвэрлэл хөгжиж байна. Кластерын систем хөгжиж байна те. Одоо Hyundai машин гэхэд 4,000 жижиг дунд үйлдвэрийн бүтээгдэхүүнээс тэднүүсийг нийлүүлснээс угсарч нийлүүлдэг байхгүй юу? Тэрнээс ч Hyundai ганцаараа бүх юм хийдэг шүү дээ. Сая одоо манайхаа автобус угсарлаа гэхэд айгүй их шүмжилж илээ те. Одоо Пэсэр бол гаднаас юм авчирч. Энд чинь эхлэл байхгүй юу? Ямар ч компани ингэж эхлэх. Ford гэхтэл зүгээр нэг гараж дотор л эхэлж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ бол төр засгийн бодлого айгүй их чухал. Хоёрдугаар банкны зээлийн хүү. Манай зүгээс харж байгаа нь бол банкны зээлийн хүү айгүй өндөр учраас хөгжиж цаашгаж чадахгүй зөвхөн өнөөдрөө л аргацаасан ийм байдал руу бас явж байгаа ийм бодлого. Тэгээд энэ жил яг одоо хөрөлсөгийн засгийн газар буюу төр засаг маань уг нь бол бас нэг аж үйлдвэрийг хөгжүүлэх, жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх талаар үнэхээр бас анхаарч байна гэж манай холбоон зүгээс харж байгаа. Яагаад гэвэл 2 дугаар сард 3 тулгуурт хөгжлийн бодлого аж үйлдвэрлэлд 21% хөтөлбөр эднээсээ баталсан. Дээрээс нь одоо татварын ерөнхий хуулийг шинжлэх гэж аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хууль шинжилж байна. Энэ жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих хууль ингэж яаж байна. Тендерийн хууль маань бас өөрчлөлгөөр өргөн баригдсан гэд хууль эрх зүйн орчинд бол энэ төр засаг маань бас юм хийх гээд бас одоо ойлгоод эхэлж гэнэ үү гэж бодож байгаа. Энэ ойлголтын дээр иргэн биднүүсийн итвэх олон нийтийн хяналт итгэх бол хамгийн чухал байгаа л гэдгийг бол миний зүгээс бол тэгж боддог. Тэгээд Солонгос улс одоо экспортыг дэмжсэн бодлого одоо Солонгос шиг байлаа гэхэд ямар ч үсэн экспортыг дэмжсэн эхлээд хамгийн дөрөнд импортоор авж байгаа бараагаа өөрсдөө үйлдвэрлэдэг болоо тий. Өөрсдөө үйлдвэрлэснээр экспорт руу гаргадаг.
экспорт руу гаргахдаа аж үйлдвэрийн парк эдийн засгийн чөлөөт бүсийг түшгэлж бас татварын хөнгөлтэй нөхцөлийг ашиглаж ингэж экспорт руу гаргадаг ийм байвал бас энэ жижиг дунд үйлдвэрлэл аж үйлдвэр хөгжих ийм боломжтой юм аа л гэж харж байгаа. За яг ийм сайхан бодлогыг бол бас яриад л байгаа тий эрх хэрэгчид яриад л байгаа. Гэхдээ хичнээн мянган сайхан бодлого байлаа гэж тэрийг хүн л хэрэгжүүлдэг штэ. Тэгэхээр дунд нь ийм шимэгчд байсаар байхад энэ бодлого чинь жинхэнэ эзэдтэй хурж бодлого болж хэрэгжээд улс орон хөгжих юм уу? Энэ шимэгчдийг яаж байхгүй болох вэ? Энэ шимэгчдийг ичтэл олон нийтийн хяналтал байх хэрэгтэй. Сая манай холбоо 6 сард энэ одоо өнөөдрийн шуугаад байгаа мэдээллүүдийг аль 6 сард бүр тэр байтугай 2-3 жилийн өмнө гаргасан шүү дээ. Тэгтэл хүмүүс анхаардаг байсан тий. Оо энэ юу яах юм бэ? Бараг л нөгөө ганц мод гал болохгүй гэдэг байдлаар л явсан шүү дээ. Та нас дуурайд юу яах юм? Надад ч угаасаа л хуугаад ичдэг. Тэгтэл олон нийт ингэж анхаарад хяналтаа тавиад дор бүрнээ дуу хоолойгоо нэгтгэхлээр биднээс бас энэ муухай юмнуудыг илчлэх ийм боломжтой байна л гэдгийг бол өнөөдрийн үйл явдал ингэж харуулж байгаа. Цаашдаа ч гэсэндээ иргэдийн хяналт асар их чухал байгаа байхгүй. Монгол улсын үндсэн хуулийн дээр уг нь заагаад өгсөн шүү дээ 16-гийн 12 дээр иргэд төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдол гаргах хэрэгтэй. Өргөдөл гомдлыг төрийн байгууллага албан тушаалтанд хуулийн хүрээнд шийдвэрлэх үүрэгтэй гэж заасан. Гэтэл иргэд дуу хоолойгоо гаргадаг нөгөө талаасаа төрийн байгууллага нь хуулийн хүрээнд шийдвэрлэхгүй байгаа асуудлууд бас их байгаа байхгүй. Тэгэхээр энэ болгоныг л илчилж ард иргэдийн дуу хоолойгоо хүргэх, ард иргэд хяналтаа тавих, олон нийтийн хяналтаа тавих. Одоо энэ ялангуяа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан дээр бол олон нийтийн хяналт асар чухал байна. Энэ хяналтаа тавиул мэдээж бас баг багаар. Гэхдээ нэг өдөр гинт мэдээ зэгсрэхгүй л дээ энэ ч юм бол тий. Олон жил бүгсэн асуудал болохоор. За баярлалаа цаг гаргаж хүрэлцэн ирсэн жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагаа ер нь яаж явах хэвтэй бодлого нь ямар байх хэвтэй ямар алдаа зурчил байна гэдэг талаар баялаг бүтээгчдийн дэмжих холбооны байр суурийг үйлдвэрлэгчдийн байр суурийг хүргэсэн танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэн ажил өндөр амжилт хүсье. За баярлалаа. Анхаарлаа үзэгчдээ баярлалаа. За манай өнөөдрийн чинь баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гүйцэтгэх захирал Б.Батдэлгэр байлаа.